Сайн байцгаана эрхэм сонсогчдоо Спутник Монгол 92.5 олон улсын радиогийн бизнес эдийн засгийн тэнхлэг нэвтрүүлгийн маань Баяр наадмын тусгай дугаар эхэлж байна. За өнөөдөр манай Баяр наадмын тусгай дугаарт маш сонирхолтой зочид урьсан байгаа. За зочноо танилцуул ингээд Дайр Има энэ модон барилдаан спортын олон улсын шүүгч. За хоёр дахь зочин маань модон барилдаан спортын тамирчин Төвшин Баяр нар хүрэлцэн ирлээ. Ингээд манай Спутник Монгол радиогийн урилгыг хүлээн аваад цаг зав зарцуулаад хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд энэ өдрийн мэнд төргий. За энэ өдрийн мэндийг хүргье. Та бүхэндээ ч гэсэн бид бүгдийг урьж оролцуулсанд маш их баярлалаа. Одоо удахгүй ингээ баяр наадам боллоо. Манайхан ч одоо хүлээн зуны сайхан энэ дэлгэр цагт энэ жил бол маш гоё сайхан зун болж штэ тий. Нартай, бороотой, хууртай маш сайхан наадам болох байх. Тэгээд энэ наадмаараа бид энэ тусгай дугаартаа бас та бүхнийг урьж оролцуулсан нь одоо бас их онцлогтой. Манайхан бүхийн барилдаан, морь, сураа гэд мэднэ одоо гэтэл модон барилдаан гэж энэ спортын төрөл, энэ сайхан хөгжиж байгаа энэ спортын талаар энэ шүүгч, дасгалжуулагч, тамирчтайгаа бас ярилцъя. Олон хүмүүс, залуучуудад бас энэ спортыг таниулъя гэж бодсон. Тэгээ яагаад бас ингэж хийцгэлээр энэ олон улсын тэмцээнээс их амжилттай медаль аваад олон улстай одоо та нар ч бас нэлээд амжилт гаргаад байгаа юм байна. Тэгээд энэ модон барилдаан спортынхаа эхлээд үүслийн талаар дасгалжуулагч шүүгч Дайр Има танаас эхэлж асууя. За масс wrestling буюу модон барилдаан, Монгол руу орчуулсан модон барилдаан гэж орчуулагдаж байгаа юм. За энэ маань болохоор Оросын холбооны сайхан якут улсаас гаралтай. За манай монголчуудын нөгөө үндэсний бүх сур харваа гэдэг шиг яг якутын өөрийн үндэсний спорт байсан. Якут улс нь одоо байгалийн эрсдээ суур амьсгалтай тий өвөл нэлээд хүүтэн зундаа халдаг. Энэ үедээ яг нөгөө ард түмнийхэн бие бэлтрийг хөгжүүлж, эрүүл жилиг байлгахын тулд энэ хүү спортыг санаачилж яг өөрсдийн үндэсний спорт болгон хөгжүүлж ирсэн. Энийгээ цаашлаад 1959 оноос хойш бол дүрм журмаараа илүү нарийн баталгаажуулаад нийтийн биеийн тамир чиглэл рүүгээ хөгжүүлээд өдгөө бол одоо манайх Олимпиас бусад бүх төрөлд орсон. Тэгээд дэлхий бараг 100 гаруй оронд ингээд жигт хөгжөөд явж байгаа спорт байгаа. За Монгол улсад болохоор 2013 оноос хойш яг анх холбоогоо байгуулгаад үйл ажиллагаа эхлээд 13 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа. За Эрдэнэ Анжиг гэдэг хүн байдаг. Яг энэ спортын суурийг ер нь тавьсан хүн. Өөрөө Якут улсад 10 гаруй жил суралцаад за тэндээ байхдаа бол модон барилдааны спортыг бол хичээллээд анхны дэлхийн аврагт оролцож исэн. Анх удаа дэлхийн аврагт оролцоод хүрэл медалийн болцлыг хангаад за тэрнээс маш их урам авч за өөрөө ч спортын чиглэлээр сурж исэн болохоор эх орондоо ирээд энэ чиглэл рүүгээ холбоогоо нээгээд эх орондоо хөгжүүлье. Энэ спорт бол монгол хүний биеийн онцлогт маш их тохирсон спорт юм байна. Тэгээ манай залуучууд чинь те морин те хурд хүч авахаас бас сайтай учраас эх орондоо хөгжүүлье гэдэг үндснээр бол эх орондоо холбоогоо байгуулад эхэлсэн. Анх за ер нь 5 жилийн ангилалд 30 гаруй тамирчидтэй л эхэлж ийла. Өдгөө бол одоо Монгол улсад бид бүхэн 3 дэвжин дээр 2 өдөр нүдэдэгдээд барахааргүй тийм их тамирчидтэй болоод их олон амжилтуудыг гаргаад явж байна. Одоо тэгээ энэ 2013 оноос хойш хөгжсөн байна л да. Тэгээд энэ олон улсын маш олон тэмцээнд орсон байл. Энэ чинь нөгөө олимпийн төрөлд байдаг үү? Олимпийн төрөлд одоохондоо орж амжаагүй байгаа. Ер нь бол бидний бас хугацаа хүлээгээл 32 оноо 36 оноо гэл олимпийн төрөлд л ороход үлдчихэд байгаа юм. Энэ одоо модон барилдаан гэдэг энэ спортод онцлог нь бас юу вэ? Одоо энэ Монгол үндэсний бүхтэй ойролцоо юу, жайг одоо юу гэдгийг хүчний спорт юм эсвэл одоо оюун ухаан сэтгэлгээний одоо ямар одоо юм онцлогтой байна энэ спорт? За хүмүүс харахаараа ер нь нэг зүгээр нэг палк модыг хоёр талаасаа зүгээр таталцаал болдог гэж ер нь л хаардаг. Гэхдээ энд хүний бие 97% тэрчигтэй ажиллаж идэг. Яг маш богино хугацаанд маш их энергийг зарцуулдаг спорт. Тэ илүү нарийн булчингууд илүү хөгждөг. Хүний биеийн хөгжил яг тийчээрээ жигт хөгжиж байдаг. Хурд хүч, авхаа самбаа, оюун ухаан, уян хатан бүгдийг шаарддаг спорт. Бусад төрлийн спорттой хавсраад хичээлсэн ч ямар ч сөрөг нөлөө байхгүй. Илүү
таны нөгөө нэг төсвөр төвчээр юмнуудыг сайжруулдаг спорт гэж ойлгож байна. Одоо хичнээн тамирчид одоо яг энэ спортоор хичээлж байна. Модон барилдаа ингээд одоо бас нэлээд амжилттай мөртлөө бас нөгөө мэдхгүй хүүхэд залуучууд байгаа. Энэ спортоор одоо хичээлхийн давуу тал нь юу гэдэг юм бол хичнээн тамирчид одоо амрагдчих. За одоо яг Монгол улсад гэх юм бол яг сонирхогч, дэмжигч хүмүүс бол 50,000 гаруйд хүрсэн байна. Хичээллэгч олон биш. Тэг хичээллэгч яг идэвхтэй хичээллэгдүүл 3,000 даваад явж байгаа. За энэ хөгжил бас авчрахын тулд бид бүгд яг их орондоо бас 2 том тэмцээнийг бас зохион байгуулсан. 2023 онд бид бүхэн Аз ТV аврах шалруулах тэмцээнийг Монгол улсад зохион байгуулад энээс маш их тамирчид урам авч тэ чансаан дэвшилсэн. Тухайн үед бол бас олон улсын тэмцээнийг их орондоо авч анхудаа зохион байгуулна гэдэгт бол биднэрт бас нэлээд хүнд даваа байсан. Гэхдээ бид нар бүгд хийж чадсан. Аз ТV аврагуудаа их орондоо төрүүлж чадсан. Тийм амжилттай байсан. За энэний дараа бол за мөддөө их орондоо тэмцээн авахгүй дээ гэсэн чи манай зохион байгуулалт бол манай баг бүрэлдэхүүн хүн олон улсад их өндрөөр үнэлэгдэж дэлхийн аврах шалруулах тэмцээн зохион байгуулах санал ирээд бид нар өнгөрсөн жил 2025 онд дэлхийн аврах шалруулах тэмцээнийг их орондоо тэр дундаа хөдөө орон нутагт анхудаа зохион байгуулсан 30 гаруй улсын 500 гаруй тамирчдыг их орондоо цуглуулж, чуулж Аранга аймагт чуулсан. 2013 оноос эхлэж одоо 13 жил гэдэг чинь бас шинэхэн хөгжиж байгаа спортын нэг төрөл болно. Тэгэд энэ би нэг модон барилдаан гэхээр одоо нэг барилдааны одоо тэр дэг журамтай ч юм уу холбоотой юм уу хүчний гэдэг юм уу тэр утгаар нь бас ойлгоодсэн байхгүй. Энэ ялгаатай юу? За одоо нэг юу манай энд спортод зөвхөн хөндлөн юу мод тэгэл палк мод хоёр юм яг шаарддаг. Тэ яг техник төхөөрөмж явуулдаг гэх юм. За тэгээд тамирчид хоёр талаасаа суугаад яг хөндлөн модон дээр хоёр хөлн дээр яг хоёр тулгуур дээр явагддаг спорт гэж яригддаг байхгүй юу? Хоёр хөлөөрөө туулаад тэгээд дээрэс нь голдоо нэг палк модыг тавьсан. Хоёр талаас ингэ таталцчих явдаг болохоор амар их энерги зарцуулдаг. Тийм байна хүч их зарцуулдаг. За тэрэн дээр чинь зөвхөн хоёр талаасаа ингэ таталцаад байхгүй өөрийн гэсэн мэгтэй хүүдийг хийж өгнө. Тэгээд харахад зүгээр татаж авч байгаа нь ялж байгаа ч гэсэн дотроо тий 20 мэх гэж байна. Тэ манай үндэсний бүхэж гэсэн тэмнүүдэд чинь ингэж болох. Тийм байдаг. Тэгээд илүү одоо нөгөө тэгээд богино хугацаанд энерги зарцуулаад хөлийн оройн толгойн оройноос хөлийн чихчийн уруу хүртлэх бүх булчин шүрмсэг зэрэг ингээд жигд ажиллаж байдаг спорт. Та олон улсын шүүгч гэж байгаа шүү дээ. Тэгээд энэ одоо хэдийн хугацаанд энэ олон улсын шүүгч болтлоо ингэж одоо ямар дистараллаар одоо та өөрийгөө эхлээд бас ингээд танилцуулаад өгөөч. Би тэгэд нөгөө 13 жилийн хугацаанд чинь олон улсын шүүгч хүртлээ ингээд ажилласан болохоор энэ талаар асууж байгаа. За одоо Монгол улсад 13 жил болж хөгжиж байгаа гэсэн бид бүгд тамирчин тасгуулжуулах шүүгч гэлтгүү яг бүгд зэрэг хөгжөөд явж байгаа. Тэгтээ бид богино хугацаанд гэлтгүү. Тэгээ топ эхний 3 улсад манай Монгол улс нэрлэгддэг. За олон улстай. Тий олон улстай. За миний би гэх юм бол 2022 онд бол анх удаа улсын аврах шалруулах тэмцээнд тамирчнаар орж исэн. За манай нөхөр бас давхар олон улсын шүүгч бид хоёр яг ингээ анх удаа хоёулахнаа юу улсын аврах шалруулах тэмцээнд оролцоо. За тэрнээсээ дэлхийн аврагт оролцох эрхийг аваад тэгээд дэлхийн аврах шалруулах тэмцээнд анх удаа оролцож исэн. За тэн дээр очиход л мэдээж дэлхийн дэгжээ сайхан тий сурах юм байна. Тамирчин хүний хуналт босол жаргал зовлон бүгдийг л мэдрээд ингээд ирсэн. Гэтэ яг бид хоёрын хувьд бол нөгөө их спорт ямар нэгэн суурь байхгүй. За фитнес юугаар л хичээлдэг тийм хүмүүс байсан. Тэгэхээр тэн дээр харж байгаа манай цагаан хувцастай шүүгч нарыг хараад их гоё харагдсан. Тэ зүгээр л нэг таталцаад байгаа хүмүүс ингээл хараад зүгээр л нэг ялтын заагаад байгаа юм шиг мөртлөө яг ингээд нарийн ороод үцэнгүүд шал өөр. Тэрнээс эргэж дэлхийн аврагаас эргэж ирэнгүүтээ яг 22 он хүртэл яг нарийн мэрэгчсэн шүүгч манай холбоонд байгаагүй. Тэгээ ерөөхдөө спортын суурьтай спортын шүүгчил чиглэл рүүгээ явсан хүмүүс маань за энэ нэг индекс нэг анхны дөрмүүдээр бид нэр шүлтээдэг хийжсэн бол 22 онд
Монголын модон барилдааны холбоо олон улсаас сургалтыг авч өгсөн. Тэ? Онл практик асуусан дасгалжуулагч шүүгчийн сургалтыг бүр их хорондоо багш нарын авчираад за зөвлөөд сургаад бид нар тэнцэнээс сургаад шалгалтуудаа өгөөд ер нь шүүгчийн анхны мэдтгүүнээ ер нь бол тэнцэнээс аваад за тэгэл тэрний дараагаар би шууд дэвжин дээр гарч исэн надад сандарч байгаа зүйл байгаа. Би өөрөө тэр дэвжин дээр суугаад барилж исэн нөхөс дээрээс нь хараа шүүнд гэдэг юг анх айгүй сандралтай яах лээ гэдэг маш их хайж исэн. Мэдээж шүүгчүн хизээч алдаа гаргаж болохгүй. Тэнд тамирчууны амьдралыг ер нь шийдэж хэрэглэв яах тий. Маш их хөдөлмөрийг шүүж одоо тэр хүнийг тэгээд энэ тана сая модон барилдааны тамирчид бол бас олон улсын тэмцээнд яваад ирсэн биз дээ. Ямар тэмцээнд ямар амжилт гаргаад ирэв? За манай бол 2026 онд бол 10 гаруй олон улсын тэмцээнд оролцох төлөвлөгөөтэй гаргасан. Юунда эх орондоо болохоор 20 гаруй тэмцээн урлагийн зохион байгуулна гэсэн төлөвлөгөө гаргасан байгаа. За энээсээ бол ерөөдөө багийн улсын аварга за тэгээд бүсийн аймгийн аваргууд бол зохион байгуулагдсан явж байгаа. За улсын аварга шалруулах тэмцээн дээр болохоор шалгарсан тамирчдаас бид нэр олон улсад явах эрхийг олгодог. За хамгийн нэгдүгээр нэг сард биднэрт Америкт зохион байгуулагдсан Арнольд Класс гэх тэмцээн байгаа. Тэн дээр Хадиа Төмөр гэх тамирчин маань 105 кг хүрэлт медаль хүртлээ. За Киргиз болон Казахстан улсад зохион байгуулагдсан олон улсын тэмцээнд манай өсвөрийн шигшөө багийн тамирчид бол чамлагаар маш өндөр амжилтуудыг гаргалаа. Нэг тэмцээнээс л тэ 9 алтан медаль, 8 мөнгөн медаль гэл маш их өндөр амжилтуудыг авчирсан. Одоо бид бүгд 7 сарын 16 зохион байгуулагдсан Арагав тэмцээнд яг бас тамирчид маань бэлтгэл сургалтанд орсон. Бид нараас бэлтгэл ажилдаа орсон явж байна. Тэгээ надад нөгөө Арагавтай хамтраа дэлхийн аварга шалралт тэмцээний хийжсэн бол энэ жил бид бүхэн олон улсын 30,000 Америк долларын тэмцээнийг зохион шагналын сандаа тэмцээний зохион байгуулах гэдэг ингээд бэлтгэл ажилдаа орсон бай. За нөгөөдөр өглөөхөд манай тамирчид Москва улсыг зорих гэж байна. Тэгээ олимпийн бус наадамгаа бас болдог. Тэрний тийшээс манай тамирчид яах гэж байна. За 9 сард дэлхийн нүүдэлтийн наадам, 11 сард дэлхийн аварга шалруулах тэмцээн гэдэг бүгд нь олон тэмцээн. Маш олон тэмцээнүүд хийж байна та тий. За тэгээ сая энэ олон улсын Казахстанд болсон тэмцээнд бол одоо манай тамирчин Төвшин Баяр алтан медаль авсан гэсэн тий. Би сая сонссон. Тэгээд одоо тамирчин Төвшин Баярынхаа хувьд бол одоо эхлээд өөрийгөө нэг сайхан танилцуулаач. Хаана ямар сургууль сурдгуу, хэдэн настай. За энэ спортод одоо яаж дурлаж яваад оров. Уг нь бол бөхөөр бас хичээлдэг гэж сонссон. Эхлээд өөрийгөө танилцуулаад тэгээд ярианд орё. За намайг Отонбаатрын Төвшин Баяр гэдэг 81-р ахлах сургууль сурдаг. Одоо 17 настай. Тэгээ энэ модон барилдааны спортыг яагаад сонирхож одоо орохоор болсон бэ? Анх өмнө жилийн 8-9 сард UJ-аренад нэг спортын үзэсгэлэн болж ирсэн. Тэрэн дээр би одоо нэг ангиар очоод тэгэхэд одоо энэ Алтабаатар гэдэг манай багш байдаг. Одоо манай бас анхны хоёр багш. Модзаас Алтабаатар, Чин Зэрэг гэд. Энэ хоёр багш маань тэр модон дээр одоо байсан байхгүй. Тэгээд би өмнө яг нөгөө фэйсбүүкээр нөгөө сошиалаар харж ийсэн. Тэгээл ер нь нэг тийм энийг татаад үзчихсэн. Тэгээд ямар үед юм бол гэж үзсэн. Тэр чинь хоёр талаас нь яа тий. Тэгээ хоёр талаас. Тэгээд тэр үед нь тэн дээр татаж үзв. За. Үзэл үеийн хүүхдүүдийг бол татаалсан. Тий. Тэгээд одоо яг анхны багштайгаа Чин Зэрэг гэд. Мөхтөгийн Чин Зэрэг гэдэг багштайгаа татаад тэрэн дээр. Багш хийж мэдсэн үү гэнэ? Мэдсэн. Мэдээд тэгээд багштайгаа татаад багшигаа бол арай л бараг. Тэгээ одоо тэгээ 17 настай хүүхэд бас уян хүүхдүүдээс энэ томоохон биетэй харагдаж байна. Би чинь одоо зөвхөн одоо бэр хүч чадлаас гадна тэр нь ч одоо сая ярьж штэ мехэнтэр гэдээсэн тий. Тэгэхээр тэр олон зүйлийг бол бас хаанаас сурав? Хэр хугацаанд суралцаад энэ олон улсын тэмцээнд оров? Би одоо нэг жил хагас болж байна удаа. Хичээлээ. Жил хагас. Тий, Чин Зэрэг багш дээрээ бэлтгэл хангаал.
Тий одоогор бол холбоон дээр бэлтгэл хийж байгаа. Тий. Тэгээ энэ ах нартайгаа л. Олон улсын энэ тэмцээнд одоо олон улсын тэр өсвөр насны ангилалд одоо сая Казахстанд яваад ирсэн байна шүү дээ. Тэгээд алтан медаль авсан гэхээр тэр Казахстанд хичнээн улс орны тамирчид хэдэн тамирчид ороод одоо Түшинбаяр маань алтан медаль авав. 6 улс орсон. За. Тий. 6 улс орсон. Тэгээ нэг жинд нэг 91-10-аад өгтөл. Тий. Гэтэ нэг юм одоо дунд жингээд одоо 60 кг. Энэ жингүүд айгүй хөвгттэй байдаг. 20 гарan 20 даваад. Түшинбаярын хувьд бол хэдэн жинд нь орох вэ? Би нэмхэр. Нэмхэр. Том одоо нэг үнэмлэхгүй жин гэж байдаг. Энд ч одоо тэгээ Якутаас гаралтай энэ одоо Орос энэ төр чинь бас айгүй биерхүү хүч чадал ихлэн штэ. Тэгээ тэр бас өсвөр үедээ ирээдүйдээ сайн тамирчин болох нь л дээ. Бас алтан медаль аавна гэдэг чинь сайхан байна. Жил гарan хичээллээд алтан медаль аавна гэдэг чинь бол энэ том амжилт л гэж бодоод байна. За тэгээд өөр ямар тэмцээнүүдэд амжилт гаргаж ий? Өөр одоо энэ улс дотроо нэг улсын аваргаас хүрэл медаль авчихсан. Тий одоо тэгээд нэг жижиг том гэлтгөө нэг том тэмцээнүүд нэг 4-5 медальтай л байна. За одоо одоо шүүгчээс асуухад энэ тамирчдыг биш үү та бүхэн одоо ингээд сонирхсан хүүхдүүд яваад орохоор тий одоо дасгалжуулах эдрийг одоо энэ модон барилдааны спортод одоо ингээд сургах энэ багш нар одоо хангалттай байдгүй. За одоо бол би хангалттай гэж л нүүр балтам ерөнд бол доогоор чадна. Анх бол яг л тамирчтайгаа адилхан манай дасгалжуулагч дээр тамирчид бүх шинэ байсан тий. Бүгд ижлэхэн суралцаал хинхэнтэй алдаа дутагдлаа ярилцаал явж байсан бол одоо яг гарч ирж байгаа өсвөр насны ангиллал бол яг л цэвэр масс wrestling-ийн буюу модон барилдааны спортын тамирчид гэж хэлж болно. Яг гэвэл өмнө нь яг яхад өөр спортоос орж ирсэн тамирчид юм уу? За дасгалжуулагч нар гэсэн бүгд шинэ байсан. Тэгэхдээ одоо 10 жилийн хугацаанд тэр бүгдийг хоримтлуулсан дасгалжуулагч нар маш их зүйлийг судалсан байгаа учраас одоо яг өсвөр үеэс гарч ирж байгаа тамирчдын шанс бол маш өндөр гарч ирж байгаа. Ирээдүйн бол их сайхан харагдаж байна. Энэ хичнээн дасгалжуулагч багш нартай байна танах. За олон улсын яг дасгалжуулагчийн сургалтаас бол дасгалжуулагчийн сургалтаас чинь 5 дасгалжуулагч гарсан. За бид бүхэн өнгөрсөн дэлхийн аварга шалралт тэмцээн дээр бас 5 дасгалжуулагчтай бас баг бүрэлдэхүүнээр оролцсон. Тэгээ аймаг бүртээ сум бүрт манайх дасгалжуулагч нар хөдөө орнуудыг одоо бүр хамарцсан гэсэн үг. Одоо манайх чинь нийт одоо дүүргийн 3 дүүрэгт за 21 аймагаас нэг 16 аймагт нь холбоонууд нэгдсэн үйл ажиллагаа явуулаа явж байгаа. Тэгвэл бас нэлээ өргөн хүрээтэй хөдөө орон нутагт бас тэлсэн байгаад байна. За одоо тэгэхээр модон барилдаан бол одоо энэ Монгол хүний онцлогт тохирсон тийм үү ирээдүйд амжилт гаргах боломжтой. Тэгээд ч одоо олимпийн төрөлд орох гэж байгаа юм шүү дээ. Хэдэн онд орно гэлээ олимпийн төрөлд? За ерөөдөө одоо Америкт зохион болгодог олимпиад бол манайх үзүүлэх төрлөөр бол оролцож байгаа. За уус ямар ч спорт үзүүлэх тоглолтоор спортоор оролцож байл тэр нийт хараагийн олимп орчим орох магадлал маш өндөр. Ер нь л топ 3 спортын төрөлд нь бол багцсан явж байгаа болохоор нэг 32-36-нд олимпиад байхаа гэж адил хэллээ. Орлого яг одоо би бол манай монголчууд чинь харьцангуй одоо бие бэлтрийн хөгжил тэгээд одоо энэ хүчний ухааны одоо яг ийм төрөлд бол их тохирох байх гэж бодоод байгаа шүү дээ. Тэгээ одоо энэ ирээдүй болсон одоо энэ Түшинбаяр болон одоо энэ өсвөр насны хүүхдүүдийн одоо энэ сонирхол их орж штэ энэ л чи 50,000 одоо тамирчин гэдэг чинь бол бас тоо шүү их тоо. Тэгэхээр энэ цаашдаа одоо энэ тэмцээнүүдэд өргөн дэлгэр орохын тулд бол юу гэдэг спортын биеийн тэмэр спортын хороо гэдэг юм уу айл холбоонд харьяалагдчих дэмжлэг яаж авдгийг танах. За манайх бол яг төв холбоо за тэрнээс болоод яг аймаг салбар холбоодуудыг салбарлаад ажиллан салбар холбоодууд манай аймгийнхаа биеийн тэмэр спортын газартай хамтраад ажиллаж байгаа. За бүгд бид нар бас тэмцээн уралдаан зохион байгуулалт төв холбооноос дэмжиж ингээд ажилладаг. Тэгээд одоо чинь тэмцээн уралдаан боллоо гэхэд л ер нь бол салбарын холбоотод нэлээд уг нэг бид нэр анханасаа ер нь юу аж өгдөг.
холбоогоо өгтөө те. За яг хийж чадна. Яг урам зоригтой те. Би яг энэ спортыг аваад энэ нутаг устдаа өржүүлж чадна гэдэг өмнөд яг өгдөг. Түүнээс нэг холбоо байгуулчаад өгсөн ч өгөөж штэ. Тэнд ингэ байгаад байхгүй. Гэхдээ хаач манай спорт аягүй сайхан босорч ирдэг. Тэ бид нарыг дэмждэг. Тэ өдөртөх зөвлөлийн гишүүд маань байна. Тэ орж ирж байгаа салбаруудын тэргүүнүүд бол хааж амар сэтгэлтэй хүмүүс орж ирж ажилладаг. Утгаараа манайх бол аймаг сундгүй ингэж төгсөн болоо гэж бодож байгаа. Энэ тамирчдын хувьд бол энэ спортон дээр одоо бэртэл гэмтэл авах ч гэдэг юм уу ер нь нөгөө одоо бөхөр хичээлж исэн гэсэн шүү дээ төвшин баяр тамирчны хувьд бол тэгэхээр энэ бэртэл гэмтэл авах эсвэл ямар нэгэн эрсдэл байх нь бас одоо төрлөөс хэр байдгийг маш бага. Ер нь эрсдэл бага гэсэн. Эрсдэл маш бага байдаг. Тий. Тэгтээ чи одоо нөгөө миний ойлгосноор гар нэлээ оролцсон тийм үү? Гараар одоо ингэ татах юм чинь гарын одоо тэр бэртэл гэмтэл гэж ер нь гайгүй юу? Тий. Ер нь бол яс ус хүмүүс тийм хоогрох морох тийм ер нь юм гарддаг. Тий. Ерөөсөө тийм гарахгүй. Зүгээр яг нэг одоо гарны алга. Одоо энэ алга нөгөө нэг эвэршдэг шүү дээ. Тэр хэсгэр ингээ жоохон хууларч байгаа. Тэгэхээр Төвшин баярын хувьд бол одоо энэ спортоор хичээлээ жил гарan болсон одоо үеийн бас хүүхдүүд найзууд нөхдүүд нь одоо энэ спортод дурлж орж гин үү? Сонирхож гин үү? Ер нь сонирхож байгаа. Тэгэл би ер нь хэлтийн тэгэл бүгдээр үзье. Орно энэ модон барилдааны одоо олон улсын тэмцээнээс алтан медаль авснаас өөр одоо спортын төрлөөр хичээллээд медаль эдэр авч ирсэн үү? Надад их спортоор жуудаагаар их барилддаг хичээлдэг байсан. Тэгээд бол багасаа их барилддаг байсан. Тэгээд дундаас эхлээд жоохноос нэг 6 ерөн цэцэрлэгээсээ л барилдаж үндэсний хөр барилдаж эхлээл. Тэгээл нэг 10-11 нас гээл их спорт руу жуудаар ороод. Тэгээд жуудаар ороод та нэг 4-5 жил хичээлсэн баг. Тэгээд сүүл дээр нэг жоохон бэртэл гэмтэл авчих гад. Тэгээ ойрхон бэрчих гээд. Тэг модон барилдаа нэг бэртэл гэмтэл багтаа болохоор норч юу яач юм. Гүү бас. Ер нь сонирхол тэгээ тэр нөгөө юун дээр очсноос хойш чин зэрэг багштайгаа яснаас хойш ер нь шууд сонирхож эхэлсэн. За цаашдаа одоо энэ спортоор тууштай явах уу? Ер нь цаашдаа одоо ямар мэрэгжилтэй болохыг хүсэж байна? Тийм, би энэ спортоор л цаашдаа явна. Олимпиад орж үзье л гэж бодод байна. Ястаа сайхан мөрөдлөө тийм ээ. Гайхалтай. За энэ одоо тэг модон барилдаа одоо үндэсний бүх гээд ингээд Монгол хүн одоо хүч шаардсан тий оюун ухаан шаардсаад энэ спортод бол ингээд ирээдүй одоо сайхан харагдчихлаа л да. Тэгэхээр таны хувьд одоо энэ санхүүжилтийн хувьд гэдэг юм уу? Спонсор байгууллагуудын хувьд гэдэг юм уу? Энэ спортод хэр анхаарлаа хандуулж байна? Манайхаа одоо бөхчүүд өөрчүүдөө өдөрч ингээл дандаа тэр компани тим одоо бүх манай ингээл ярьдаг. Энэ спортод одоо хэр тийм хөрөнгө оруулалт сонирхолтой одоо санхүүжилт өгөх сонирхолтой юм компаниуд хэр хандж байна? За ер нь бол яг ямар ч тамирчин хүний зөвлөл санхүүгийн л асуудал гэдэг тий. Тэгэхээр мундаг тамирчин байдаг, сайн тамирчин байдаг. Тэмцээн оролдоонд явах хэрэг нөгөө л нэг санхүүгийн тийсний мөнгө, юуны мөнгө л толгардаг. Гэтэл ерөнхийдөө яаж игээл манай тамирчид болгоол яг л өөрсдийн яг байгаа тэр сэтгэл зүрхээ зориулж байгаа өөрсдийнх мөнөдөл энэ дээр байгаа учраас өөртөө бол зүтгээд явдаг. Манай холбоог болохоор SRB компани бас дэмжиж ажилдаг. Бэртлэгт болон солонгоо захиралтай SRB-ийн хамт олон бас бид бүгдийг дэмжиж ажилдаг. За дээрэс нь одоо ара фестивалийн хамт олонгод бас тэмцээн оролдооны маань дэлхийн аврал шалруулах тэмцээн олон улсын тэмцээн ингээд дэмжиж ингээд 2 удаага ингээд дэмжиж ажиллаж байгаа. Түүнээс яг аймагтай бол бас үнэхээр амжилтуудаа гаргаж байгаа. Юугүй л аймаг Орос сумнуудаас нь бас дэмжиж байгаа тохиолдлууд ч байна. Тий. Түүнээс яг бас яг юу яах юм бол тэмцээн урлаганд явна гэдэг бол сахиугийн асуудлууд л нэлээ бас хэцүү асуудлууд байдаг. Миний хувьд гэсэн яг ингээд аюулгүй ороод
байгууллагын орол надаа яг хөө зөв эргээд буцаад нэг шүүгчээр явдаг учраас эргээд би зүгээд ирэх надад медаль гэх юм байхгүй. Зөвхөн би тэнд ажилласан миний амжилт гэрэл тэнд үлддэг учраас бас аль болох байгууллагын хаалгалууд руу ингээд татаад тарахтаас аюу хэцээдэг. Шүүгчлэн биш дээ гэсэн бас хандлагууд зарим нь яадаг. Үнэхээр бас болж энэ дэмжиж гэсэн сайхан хүмүүстэй манай тамирчид таархан тараад дэмжлэг аваад явж байгаа хүмүүс ч бас байна. Энэ тэгээд сая та маш олон тэмцээнүүд хүлээж ийн гэдээ ярьсан шүү дээ. Одоо Америк нэгдсэн улсад одоо ингээд араасаа маш олон тэмцээнүүд байгаа юм байна. Тэгээд энэ тэмцээнүүдэд одоо тамирчид маань ингээд дуртай болохоор ингэждэг гэж ярихаар нь би сая гайхаад байхгүй. Энэ санхүүжилт ч юм уу одоо нислэгийн тийц одоо нөгөө бүх зардал одоо хувь тамирчид өөрсдөө яах вэ? Тэр нь хувь тамирчид ер нь гэр бүлийн дэмжлэг маш их байдаг. Энэ одоо юу яадаг штэ. За түвшмээр бол одоо манай юу гэдгийг тэр говь компани тамирчинч гэдэг юм уу ингээд нэг компаниуд нилээ ивент итгээд аваад яваад идэг асуудал байдаг. Энэ одоо модон барилдааны одоо энэ спортод тэр хандлагыг одоо яавал одоо та нар яг ийм олонний анхаарал түргээд энэ одоо хувь тамирчдаар үргэлж ингээд бас зардал даагаад яваад ах бол их хүндрэлтэй шүү дээ, асуудалтай. Эндээс болоод мэдээж одоо тамирчин хүний сэтгэл зүйд нөлөөлөх те одоо ар гэрт нь бас асуудал, санхүүгийн асуудлууд эдийн засгийн хувьд ч гэсэн энэ ч асуудалтай. Тэгэхээр зэрэг иймэрхүү бодлого баримтлах ч юм уу энд одоо шаардагдах одоо хаана яаж хандвал ямар бодлогоор дэмжүүл энэ асуудлыг шийдэж болох бол та юу гэж бодож байна? За ерөөхдөө бид нар бол яг хуу тамирчид л орон нутагт те ажилладаг гайгүй юу одоо том компаниуд байна, юм байна гэж бид нар ч гэсэн нэг судлаад эсвэл тамирчид өөрсдөө судлаад бид нартай ингээл аль болох бид нараас дэмжиж ажиллая гэдгээр альбом те бичиг юмнуудаа аль болох өөрсдийн талаас нөлөөлөх юмнуудаас тамирчдад татгалзахгүй тэр тор нь бол хийгээд өгөө явдаг. Тэгээд ер нь бол одоо орж байгаа байгууллагуудад орохтой бас хэцүүлтэй. Манай ерөнхийлөгч хүртэл одоо энэ холбоог тэ үдий зэрэгтэй орхлынууд маш олон байгууллагын хаалгыг татчихсан. Энэ байгууллагын хаалга татна гэхэлэр чи одоо нэг ивент тэглэх санхүүжилт гуйгаал яваад байна гэсэн үг тийм үү? Тэгээ ер нь бол тэмцээн зохион байгууллагууд хүртэл тэ зүгээр гадагшаа тэмцээнд явахгүй маа гэж бодоход зүгээр тэ улсын аврах шалруулгыг том цар хүрээтэй тэмцээн хийхэд усад тулгардаг асуудал уусаа сахиг. Одоо тэгэхээр нэгэн тал олимпиад одоо энэ төрөл модон барилдааны төрөл орох болсон манай тамирчид хангалттай байна. Нөөц одоо хүний нөөц дасгалжуулагчд байгаа юм чи бид нар энийг төрөөс сайхан одоо бодлогоор дэмжиж одоо харьцангуй одоо тэр санхүүжилтийн одоо яадгийн суулгаж өгдөг юм уу ингэж дэмжих бол бас хэрэгтэй юм шиг санагдаад байна л да. Тэгэхгүй бол алин болгон та нар ингээд бас компани хаалга татаад гуйгаад тамирчид нь аав ээж гэр бүлээ бас эдийн засгийн санхүүгийн хувьд бас одоо асуудал нэмээд ингээд явах хэцүү санагдаж байна. Энэ спорт бол би хөгжих ёстой л гэж хараад байгаа. Яагаад тэгэхээр ерөөсөн Монгол хүний энэ чинь зөвхөн спорт зөвхөн модон барилдаанд амжилт гаргах гэж байгаа алт мөнгөн медаль авч ялах гэж байгаа тэр хүмүүстэй ч биш. Энэ чинь цаашлаад томоохон одоо улс орноос сурталчлах таниулах эдийн засгийн ч гэсэн одоо маш чухал ач холбогдолтой ийм төрөл болж хөгжих боломжтой учраас би ингэж яриад байгаа. Тэгэхээр одоо сая тамирчдын бүхэл тамирчдын адилхан одоо нэг асуудал байна л да. Одоо өөрөөсөө ингээд дараагийн хэрвээ тэмцээнд одоо төвшмээрийн хувьд бол ингээд санхүүгийн ч юм уу дэмжлэг байхгүй спонсор компани байхгүй бол нэгэнт ирээдүйтэй гэж байгаа тамирчин дараагийн тэмцээнд тэр зардал мөнгө олж чадахгүй бол бас орж чадахгүй гэсэн үг үү? Тийм ер нь чадахгүй. Гэхдээ бас гайг бахал гэж бодоод байна. Тэгээ энэ бас одоо бидний бас ярилцлагыг үзээд бас энэ спортыг модон барилдааны хөгжүүлэхэд тус нэмэрээ оруулах тэгвэл олон сайхан хөрөнгө оруулалт хийх компаниуд ч юм уу санал сандаачл гаргах хүмүүс бас гарч ирэх байхаа гэж найдаж байна. Өөрөө ирэхгүй энд бас сэтгэл эмзэглээд байна л да. Монгол хүний одоо тэр хүчний одоо ийм спорт төрлүүд бол маш их амжилт гаргадаг шүү дээ. Тэгээд спортоор, уурлагаар, соёлоор дамжуулан дэлхийд одоо улс орноо сурталчлах энэ том үйлс одоо үнэхээр тамирчид
одоо дуучид соёлынханд бол байдаг энэ их чухал асуудал учраас яг энэ яриаг дэлгэлээ. Тэгээд энд нэг имзэглэхгүйгээр тийм. Гэтэ бас нөгөө бүр нэг ивент тэтгэлэг байхгүй бас юу байхгүй ч манай тодорхой хэмжээний зарим тамирчид маань дэмжлэгүүд байна тий. Зарим зүйл дээр улсаас маань тусалж байгаа зүйлүүд ч байгаа. Гэхдээ яг дийлэнх ерөөсөө л тулгардаг асуудал нь болохоор би бас. Тэгэхдээ олон тамирчдаг оролцуулмаар байна шүү дээ тий. Хүний тоогоо нэмээд ангиллал болгонд энэ ч одоо нөгөө нас хөөс эрэгтэй эмэгтэй гэд байх. Тийм манайх ч одоо яг өсвөр үе насанд хүрэгчээд за нийлээд 33 жингийн ангиллалтай. Өсвөрийн 16 нас нүртэй 17 жингийн ангиллал. За дэлхийд болохоор мастер ангиллал гэж бас байгаа 40 нэмэх насны. За тэгээ энэ жилээс өмнө л бид нар өсвөр насанд хүрэгчтэйгээ тэмцээн л өгдөг гэсэн мэл энэ жилээс одоо олон улсын тэмцээн, тэг залуучуудын тэмцээн, оюутнуудын авраг гэдэг маш олон төрлөөр тэмцээнүүд орж ирж байгаа. Насны ангиллалаар орж ирж байгаа болохоор аль болох тамирчин хүн тэмцээнээс тэмцээний оронд маш их хөгжиж идэг. Тэ? Тэнд гараад тэр төвчөн дээр гараад медалаас мултарсан тэнцэнээс өөрийнхөө алдааг олох эсвэл шин зүйл сураад ирдэг байхгүй юу? Тийм учраас тамирчтай аль болох бид нэр чирэл яаж ийл нэг тэмцээнд явуулаад аваад явна гэж зүтгэл явдаг. Тэгээ одоо тэгээ энэ яг энэ цагийн одоо энэ модон барилдааны тамирчид бол одоо бас ялалт дандаа хийгээд одоо алтан мөнгөн медаль авахаас гадна энэ спортыг хөгжүүлэхэд өгж байгаа айгүй үнцэнтэй том үйлсэд одоо хувь нэмрээ оруулж байгаа юм тамирчид одоо болно л доо. Ягаад тэгэхээр дараа 5 10 жилийн дараах модон барилдааны спортын тэр хөгжил мэдээж өөр шатанд хүрнэ. Тэгэхээр зэрэг одоо тэр үеэс одоо харах юм бол яг одоо маш том үнцийг оруулж хөгжилт нь одоо их хувь нэмэр оруулж ийн л гэж харах гэдэг юм л та. Тэгээд за Төвшинбаяр тамирчны хувьд бол одоо дараагийн тэмцээн хаана ямар тэмцээн болох вэ? Бэлтгэл хийж гинөө. Тий, одоогоор Ара явах ах нартайгаа зөв бэлтгэл хийж байна. Ара гэдэг нэг архангад болох фестивалд тэнд Ара Power Cup тэмцэнтэй юу тий? Гүг би тэнд орохгүй. Тийм манай ах нар орно. Сонгон шалгаруул дээр тэмцсэн. Тий, тэгтээ танаа энэ багийнхан ч одоо тэмцэнтэй юм. Тий, Ара Power Cup гэдэг 30,000 олон улсын тэмцээн 30,000 долларын шагнал өндөр шагналтай тий. Тэр одоо 7 сарын 16-нд Ара фестивал дээр зохион байгуулагдах гад заас нэг 30 орчим улсын бас тамирчид ирнэ гэсэн ихний мэдүүлгүүд бол ирсэн байгаа даа. Олон орных ирэх юм. Тийм. Нодлонжин бас манайх чинь 30 гаруй улс ирсэн. Тэгээд албаны хүмүүстэйгээ 500 гаруй гадаад зүүлчт манай Монгол улсад арга зорж дэлхийн аварга зорж ирсэн. Тий. Хичнээн тамирч оролцох Монгол улс. За 25 онд бол биднийх 2 багийн бүрэлдэхүүнд оролцож ирсэн. За энэ удаагийнх болохоор яг 5 жингийн ангиллалтай байгаа учраас нэг жинд 2 тамирч оролцож байгаа 10 тамирч оролцох юм. Тэгээ гадны жуулчид их хэрнэ. Энэ Ара фестивалд оролцох ч одоо бас энэ спортод танилцуулах Монголын тамирчдын ур чадвар чансааг харуулах бас ийм сайхан боломжтой тэмцээн болох нь шүү дээ. Тэн дээр ч манай мастер рестлинг болохоор олон улсын тэмцээнгээ болчихж байгаа. За манай үндэсний бүх за Солонгосын ширим энэ гурав яг үндэсний энэ гурван улсын үндэсний спортоор тамирчид хоорондоо өрсөлдөн. За Монгол бүгд нь Монгол тамирчид орохгүй, Солонгос ширэмд нь Солонгос тамирчид оролцохгүй. Мастер рестлингийн спортод бол бүх улсын тамирчид оролцох нээлт эрхтэйгээр зохион байгуулагдаж байгаа. За тэгээд нөгөө нэг Physical Asia-ийн тамирчид дээр бүгд ирсэн байгаа. Тэр манаас оролцохоор яваар харахад бол бүгд ирцгээсэн. Тийм байх их сайхан болох юм байна тий. Одоо нөгөө Ара фестивалийн чинь нүүр царай нөгөө эдэл нэг Австралийн тамирч ирсэн байсан. Тэр мэрч одоо яг л хүчний тамирч мэдтэй тий. Тэр мөрөнд бас хүч үзэх боломж олдох юм шүү. Төвшинбаяр минь явах уу? Биш. Явах уу, зорих уу аранга. Тий. Ер нь очиж үзье л гэж бодоод. Ер нь энэ тамирчдыг байна шүү дээ тий. Тэмцээнд орохоос гадна одоо тэр болж байгаа процесс тэмцээн болгонд ингээд бас хараад туршлах суугаад хүн чинь яг гаднаас бас нэг харахад өөр шүү дээ. Урам зориг аавна, ухаарл аавна гэдэг юм уу тий. Ер нь энэ спортод сэтгэл зүйн хувьд бол одоо юу гэдэг яаж бэлтгэдэг юм бэ? Ямар хуу байсан одоо түрүүн тэр Казахстанд алтан медаль авахд бол сэтгэл зүйн хувьд ямар байв? Юу бодогддөг юм бэ? Медаль авахгүй бол яанаа л гэж боддөг юм л. Гэтэ бас яг бэлтгэл сайн хийсэн. Тий, тэрийгээ сайн бодоол. Тэгээ манай Төвшинбаяр чинь гэдэг хүн жингийнх ихэд айгүй хөнгөн. Одоо нөгөө
барилдаанууд чинь дээгүүр яванд нөгөө нэг жингийн ангиллаас хамаараа тэр палкмууд дээгүүр барилд доогоор барилд гэсэн юмнууд гэдэг. Тэгэхэд нөгөө нэг босох техник бүх зүйлийг бас өөрийн болгоод авсан, богино хугацаанд өөрийн болгоод авсан. Нэлээд чадварлаг, нэлээд ирээдүйтэй л харагдаад байгаа нь доо. Тийм. Хүн жингийнхэн чинь бас яг илүү нөгөө алхаа юу хийхэд бас хэцүү байдаг. Тийм биш. Эйгүү өөрийн бүх мөхийг бас өөрийн болгоод авсан харагдаж байна. Энэ ч одоо 90 килограмм гэвэл яг эрдэл хүмүүс нь орно шүү дээ жиндээ тий? Үгүй. Үгүй юу? Тий. Өсвөрийн одоо эрэгтэй хамгийн дээд жин нэмэх хэр. За. Одоо ингээд олон улс руу гарах юм бол нэмэх хэр. Тий. Нэмэх хэрээс дээшээ хийцгаарг байхгүй. Одоо 120 130 хамаагүй. Тий. 90 кг-аас дээшээ тэндээ тамирчид л оролцсон гэсэн. Тэгэхээр төвшинбэрийн жин нь одоогийн зүгээр өөрийн биеийн жин хэдв? Одоогийн байдлаар 121. 121. Тэгэхээр зэрэг нөгөө хамаагүй жин хамаарахгүйгээр орох цаашаад бол тийм юу орох юм шүү. 17 нас гэдэг чинь 18 19 20 гэхэлэр чинь зэрэг баг тэр жингээсээ нэлээд дээшээ жинд орох юм боломж үүссэн. Насан туршидтэй орвол тэгэл 125. Энэ одоо ерөнхий боловсролын сургуулийн сурагч тамирчин хүүхэд хичээл бэлтгэл одоо энэ сэтгэл зүйн одоо энэ дарамтанд орохгүйгээр одоо тэр бэлтгэлдээ төвлөрч амжилт гаргахын тулд яаж зохицуулдаг юм? Яаж цагийн хуваарь зохицуулах вэ? Тий. Бэлтгэл дээр ирэхэд бол манай бэлтгэлийн заал бол маш гоё энергитэй байдаг. Энэ спортоор ер нь тийм буруу хүмүүс ер нь хичээлдэг. Ер нь сайхан тийм зөв бодолтой зөв хүмүүс л хичээлдэг. Хамт олон их сайн байдаг. Яг өөрөө чинь яг одоо гардаж ингээд дасгалжуулдаг багш чинь юм. Чин зэрэг. Нөгөө чин зэрэг багш. Олон улсын хэмжээний мастер чин зэрэг гэж юм. Тэгээ одоо тэр спортоор энэ спортоор хичээллэгөө байх үеийн Төвшинбаяр. За энэ спортоор хичээллээд одоо амжилт гаргаад яваад байгаа Төвшинбаяр хоёр одоо энэ хүмүүжлийн хувьд юм. Спортч өөр цэвэр хүнд хүмүүжил өгөн тийм үү? Яс суртах нөгөө бусад одоо үеийн хүүхдүүдийг бас ингээд урайлан дуудаж зөв одоо хүмүүжихэд бас чухал үүрэгтэй шүү дээ. Тэгэхээр зэрэг за яаж өөрчлөгдсөн бэ? Би одоогоор яг өмнөх Төвшинбаярыг яг харахад бол их сахилга бац суусан байна гэж харсан. Их төсвөр төвчээр суусан байна гэж бас харсан. Энэ найз нөхөд чи хараад одоо өөрийн одоо нэг насны гэдэг юм ангийн гэдэг юм сургуулийн гэдэг юм уу олон найз нөхөдтэй юу? Тий. Олон найз нөхөд. Тэгээ одоо дагаад энэ чамааг дагаад чамаас урам аваад үлгэр аваад ингээд энэ спортод дурлаад хичээлж байгаа залуучууд хүүхдүүд байна. Бага. Манай нэг одоо яг манай сургуулийн яг нэг 8 хүүхэд байна уу да. Тий. Гэтэ бас арай нэг тийм холбоон дээр бэлтгэл хийх биш зүй одоо нэг тийм фитнес зааланд тийм төхөө одоо ингээд гадуур одоо энэ жим фитнес эдэр дээр харахад одоо энэ модны төхөөрөмж одоо техник төхөөрөмж одоо энэ банз энэ палк гэтэр ер нь байдаг болцсон. Ер нь жим болгон дээр фитнес болгон дээр. Тий. Тэгээ энэ эдтийг ер нь тэрэн дээр ер нь юм зааж өгөөл бэлтгэл хийгээл. Тэр техник хэрэгсэл байж та одоо энэ модон барилдааны хэрэгсэл гэдэг чи одоо бас нэг стандарттай л байгаа хэлтэй тий. Одоо тэр Монголд одоо бас зарагдаад хэрэглэгдэж энэ тэнд спорт юмнуудаар байдаг болцсон уу? Хангалттай байгаа. Ер нь бол жим болгон салбар холбоо сумнууд мод бол тараагц одоо манай салбар холбоотын тэргүүнүүд чинь аймаг сумдуудлага бүгднлөө модуудаа тараагаа явуулж байна. Монгол улстай хийгдэж байгаа. Ер нь л зүгээр гэртээ өөрсдөө ч гэсэн бэлтгэл хийх юм бол нэрээс нэг 5 бан заавал хоёр талд нь тэг тогтоогоол тэгэл гурлийн хэлдвэрээр барил татж яхад л тэгэл. Манай техник хэрэгсэлж цомхон шүү дээ. Тэгэл болоод за хувц сэрэл гэх юм бол улаан хөнгийн шорт тэгэл болоо. Харьцангуй бас юу багтаал юм. За тэгээд дээр ер нь олон улсын шүүгч хүний хувьд олон улсын тэмцээнүүдэд харж байхад тийм үү одоо тэр Монголд одоо энэ модон барилдааныг хөгжүүлэхэд одоо юуг анхаарах хэрэгтэй вэ? Хэрвээ одоо төр засгийн хэн нэгэнтэй уулзж яана гэдэг ингээд бодох юм бол та одоо яг юу гэж хэлж юу хүсмээр байна тэдрээс? За ерөөдөө тэмцээнд олон улсын тэмцээн зохион байгуулалт юмнуудыг ингээд харахад ер нь манайх бол бас нэг дутаад ахаар чинь бол нэг харагддаг л дээ илүү яг дүрм журмаа баримталсан юу харагддаг. Гэхдээ
энээс илүү хийх биднэрт хүч байгаа гэдгийг бид нэр өөрсдөө мэдж байгаа. Тий. Илүүг л харна шүү дээ урагш байгаа. Тий хурдцтай хөгжмөр байна тий бас тий. Тийм болохоор одоо нэг төрөлсөөс мань одоо тэмцээн зохион байгуулалт нэг бас дэмжээл дээ. Тамирчдын минь урам, тамирчдаа урамшуулад ингүүл тамирчин тим юмнаас л өрнөл кап. Тэгээ өөр кап авч бас тийшээ илүү авах байх гэж бодож байна. Тий. Бол илүү хурам зэрэг авах шүү дээ. Энэ Америкт болох тэмцээн ер нь юугаар онцлогтой даваа талтай болох вэ? Америкч нөгөөс нэг сард болсон тэмцээнийг та асууж байна. Адилхан манай Адит Төмөр гэдэг тамирчин маань оролцоод хүрэл медалийг авсан. Сая өнгөрсөн нэг сард оролцсон. Одоо нөгөө 11 сард болох чинь 11 сарын болох маань болохоор дэлхийн аврах шалралт тэмцээн болсон. Дэлхийн аврага тий тэрийг. За дэлхийн аврах шалралт тэмцээн бид нар бол Монгол Улсын аваргаасаа жин тоспорт 8 тамирчин шигшээ 8 тамирч авдаг. За одоо 9 сар тасраг ав гэж болно. Яг тэр шигшээ 8 тамирчин маань тойргоор өрсөл дэлхийн аваргын тэмцээнд ордог эрхийн төлөв барилна. За тэмцээнээс эрхээ авсан нэг тамирчин маань дэлхийн аварга шалруулах тэмцээндээ очиж барилдах нэ. Ер нь бол энэ жил манайх чинь 2024 онд өсвөр насны англи дээр агуу алт медаль авч илаа. 25 онд эх орондоо зохион байгуулагдсан тэмцээн дээрээс анхудаа насан туршидтын эмэгтэйчүүдийн ангилалд алтан медалийг авч илаа. За ер нь бол эрэгтэйчүүдийн дээд амжилт гэх юм бол цаг үеийн хамгийн жилийн тамирчин гэдэг Хинтэн аймгийн Өнөр хот гэх тамирчин маань байгаа. Дэлхийд 2 удаа медалцсан. Хошоо хөрөл медальтай ийм тамирчин байгаа. Тэгэхээр энэ жилийн дэлхийн аврагт бол илүү бас манайх олон дэлхийн аврагт төрөх байх гэж харж байгаа. Тэмдэж тамирчид маань бас бэлтгэл сургуультаа сайн хийж байгаа. За тийшээ бас манайх шүүгчдийн бүр 4 шүүгчийн бүрэлдэхүүн явуулж ажиллаж байгаа. Тэг. За 22 оноос миний хувьд хойшил миний биед бас олон улсын шүүгч болох гэж тэмцээн алгаслыг нөхөртөөр хоёлоо явсан. Хоёлоо энэ шүүгчийн юунд сонирхолтой байгаа учраас тэмцээн алгаслыг явсны үр дүнд 2024 онд бид хоёр олон улсын шүүгчээ зэрэглэл авч чадсан. Энээс хойш бол бид хоёр эх орондоо нийт сургалтаа зохион байгуулах шүүгчээ бэлдээ 50 гаруй шүүгчтэй бэлдсэн байна. За одоо тий. Монгол улсын хаанч тэмцээн зохион байгуулалт гэх юм бол аймаг болгон шүүгчтэй болсон. Шүүгч гэдэг чинь тийм боломжтой. За эх орондоо олон улсын тэмцээн зохион байгуулалтыг ивэл нүгэр бартан бид нар зохион байгуулж авч чадна. Сая өнгөрсөн жилийн дэлхийн аврагт манайх 27 шүүгчийн бүрэлдэхүүнтэй Монгол улсын шүүгчдийн баг ажилласан. За өнгөрсөн Европ ТV аврах шалралт тэмцээнд нарийн бичиг ерөнхий шүүгч, талбай шүүгч гэдэг бүтэн багаараа Европ ТV аврах шалралт тэмцээнийг манай шүүгч нар бүтэн багаараа очиод бас батжаад ирсэн. Тийм энэ одоо ара кап дээр бол гаднаас олоосаас шүүгчдэггүй Монгол шүүгч нар цэвэр шүүгч ажиллахаар бас төлөвлөж байгаа. Тэгэхээр шүүгч тасгалжуулах тамирчин гурваа дэлхийн аврагт бол яг л бүтэн сайн даа гэж мэдчихэ та. Тийм байна. Одоо энэ Төвшинбаяр тамирчны хувьд бол Олимпиад орох хүсэлтэй гэж штэ. Тэгээ одоо 17 настай хүүхд ийм сайхан том мөрөөдөлтэй. Зарим нэг гоё үг гэдэг штэ тий. Том мөрөөдөж ядаж тэг дунд нь очооч гэдэг юм. Тэгэхээр зэрэг энэ том мөрөөдлийг бол бас том амжилт одоо энэ тархинд ингээд суучин тэрийг хадгалаад нөгөө хүний далд ухамсар чи өөрөө ирэх бүвнийг мөрөөдөлд нь хүргэх одоо тэр аваач юм боломжтой шүү дээ. Мэдээж хэрэг тэнд хичээл зүтгэл бэлтгэл одоо тууштай байдал тий одоо энэ юу гэдгийг сэтгэл зүйн байдал хүртэл нөлөөлөх байх. Тэгэхээр зэрэг энэ Олимпиад орж амжилт гаргахын тулд манай Төвшинбаяр маань одоо одооноос эхлээд ер нь яг ямар зарчим баримталж яаж одоо тууштай явж иж энэ Олимпиад орё гэж өөрийгөө бас яаж өөрчлөе гэж бодож байна. Өөрт байгаа давуу талаа болон одоо сул тал хоёрынхоо ялгаа гаргаж нэлээд сахилга баттай байж иж энэ амжилтанд хүрнэ шүү дээ. Тэгэхээр одоо юу гэж бодож төлөвлөж байна? Одоо хамгийн ихэнд бол сахилга байтаа сайн барина. Тий. Одоо одоо хоол үнсэн дээр ярих юм бол одоо нэг газ туунда бэлэн гом юм уу? Тийм. Биет нэг тийм хурдан шингэхгүй, тийм нейрон нэг тиймэрхүү юм идэхгүй байх хоол үнсэн дээр. Тий. Хоёрт бэлтгэлээ сайн. Бэлтгэлээ маш сайн. Тийм тэр өдөрт нэг 2-3 цаг л нэг зарцуулж байгаа. Тэр заалан зарцуулж байгаа 2-3 цаг маш сайн үр дүнтэй юм хийлгэж зорддог.
хичээлийн хажуугаар энэ өдөр болгон тэгэл 2-3 цаг зарцуулна. Энэ чинь цагийн хуваар сахилга батын асуудал мэдээж эрг чухал гарна. За тэгээд бас одоохондоо бол нөгөө бас тэмцээн наадамд явах юм бол санхүүгийн дэмжлэг арга иртэй олоход тэгээд тэр байдлыг бодоод бас ингээд өөртөө стресс өгөөл ингэж хэрэггүй штэ тамирчны хувьд те. Ер нь сэтгэл зүйч багш нартайгаа хэр ижилдэг вэ? Сэтгэл зүйч багш нар одоо манай энэ чин зэрэг багш одоо энэ мөнгө сүрэн ихч тий одоо энэ хоёр хүн л ер нь тий сэтгэл зүйн одоо тийм тал дээр ер нь их дэмжлэг өгдөг. Одоо энэ модон барилдааны тамирчдаас амжилт гаргасан тамирчдаас одоо үлгэр дуурайл аваад яг энэ тамирчин шиг болох юмсан ч гэдэг юм уу үлгэр дуурайл авдаг хингэж одоо багш байна. Хэнийг нэрлэж болохоор байна? Тийм би ер нь бол ер нь нэг чинь одоо нэг хамгийн анхны багш шиг л ер нь тэгэл тийм ер нь сайн болъё, ийм болъё. Манай багш их тийм одоо хүмүүжлтэй. Тийм спорт айгуу тийм зөв хүн. Ер нь айгуу зөв хүн байдаг. Одоо энэ олон улсын тэмцээнээс бүр ингээ яг өсвөр насндаа чи 17 настай хүүхэд алтан медаль авахар зэрэг одоо яг тэр агшинд юу бодогдчихсэн, хүнд юу хэлмээр санагдчихсэн, сэтгэл хөдлөлийн байдал одоо яг ямар хөө байсан? Тийм би одоо медаль авчаал хамгийн түрүүнд гэрийнх нь лугаал залгацсан. Хамгийн түрүүнд гэрийнх нь лугаал эмээ хоёр лугаа. Эмээ хоёртай хэлэл баярлаа. Тэр хоёр хүн бол байхгүй л одоо би тэнд байхгүй. Би тэр тавцсан тэр зогсохгүй. Тэр дивжин дээр гарч хүүхдтэй тэгэж барилдахгүй. Тийм л. Тэгэхээр одоо яг энэ манай радиогийн одоо энэ сувгийг ашиглаад эмээ өөдөө юу гэж хэлмээр байна? Тийм эмээ хоёр дээр нь маш их баярлж байгаа. Тийм. Маш их дэмжиж байгаа. Одоо миний арыг ер нь хамгийн сайн даадаг хоёр хүнтэй. За тэгээд дайрмаа олон улсын шүүгч маань одоо бас маш олон ингээд дараалсан тэмцээнүүдийг сайн нэрлсэн. Тухайн тэмцээнүүдэд маш олон тамирчин гарч модон барилдааны спорт, энэ спортын төрөл улам хөгжиж, тэгээ удахгүй энэ спортын төрөлд орох гэж байгаа гэдгээр бас онцлог юм байна шүү дээ. Тэгэхээр нэлээд богино хугацаанд шаргуу хичээлэх ийм шаардлагатай л болоод байна л да. Тэгээд за одоо нэвтрүүлгийн маань цаг дуусч гэнэ гэд найруулагч минь хэлж байгаа шиг байна. Та бүхэн одоо баяр наадам болж байна. Одоо бид нар баяр наадмынхаа олон хоног сайхан амарна энэ нийт тамирчид болон тий бас чи нөгөө модон барилдаан гэдэг утгаараа адилхан л одоо энэ спортын бүхий барилдаантай адилхан ер нь бүхэд ингээд явж исэн олон тамирчид байд юм бэлээ шүү дээ. Тэгэхээр зэрэг та одоо хамгийн сүүлд юу гэж хэлэх вэ? За юуны өмнө бол бид эдийг дэмжиж ажилтдаг SRP группийн хамт олон тий салбар холбоод за аймгийн бие тамирын спортын газар за хараа бистуулийн хамт олон тамирчсан маш их таларлаа. Та эдийн дэмжлэг байгаа учраас бид нараас үдий зэрэгтэй явж байгаа. За тэгээд бид бүгд одоо ингээд нэгдсэн нэг гар шиг нэг чиглэлөө харж чадж байгаа учраас бид бүгд ингээд хамтдаа дэшээ хөгжиж байна. За хүүхд залуучуудаа хандж хэлэхэд бол би чадахгүй гэж битээ агаарэ. Хүрээдэр бид бүгдийн цаагаад өгөн бүгдийн те манайханд халаалтаасаа игээд гэрчүүл энэ бэртэл хэмлэх гараад ахын байхгүй. Чи нийт Монгол хүн бол төрсөн болохоор чамдуулж чадал байгаа. Тийм болохоор хүрээ дээр те бидэд бүгдийн цаагаа чи магадгүй олимпийн тавцан дээр алтан медаль авах өмч байж магадгүй. Тийм болохоор хоошоо шууд суулгүйгээр хурж ирж энэ спортоор маань хичээлж үзээрэй л гэж хэлмээр байна. За нэвтрүүлгийн төгсгөлд манай Төвшин Баяр усыг гэж хэлье. Би одоо уяга хүүхдүүд л хэлмээр байна. Энэ спортоор хичээлвэл хамгийн түрүүнд сахилга бад төсвөр төвчээр одоо нөгөө хүнтэй харилцаа. Энэ талаар айгүй зөв хүн болох байхаа. Тий. Би ер нь энэ спортоор айгүй зөв тийм хүмүүжлтэй болсон. Тий. Тэр нь тийм болно доо. Ер нь тэгэл маш гоё спорт. Тий. Хамт олон их сайтай. Тэгээд одоо энэ байгаа одоо энэ дайрмаа ихч мөнгө сүрэгч одоо энэ чин зэрэг ах багш Эрдэнэчиг гэж хүн тэгээд одоо бид эдийг сая Казахстан руу яг 14 хоногийн хугацаатай бэлтгэл нэгдсэн бэлтгэлд багшаар ажилласан одоо энэ Сэлэнгийн хөдөр хүчтэй холбооны
одгүй гэж одоо манай багш байгаа. Тэр багштай бас энэ хүмүүс тэр маш их талархдаг аа л гэж хэлээ та. За маш их баярлалаа. Үнэхээр модон барилдаа ингээд энэ сайхан спортын төрөл удахгүй тэгээд олимпиад орох юм байна. Олимпийн олон аваргууд төрнө гэдэгт итгэлтэй байна. Ийм сайхан өсвөр үеийн шилдэг тамирчид байна. Богинохон хугацаанд амжилт гаргаж байна. Тэгэхээр өнөөдөр манай Спутник Монгол 92.5 олон улсын радиогийн урилгыг хүлээн авч бидний одоо энэ сайхан дугаард өөрсдийн санаа бодол амжилтаа ярьжсэн та хоёрт маш их баярлалаа. Тэгээд спортын амжилт хүсье. Та бүхэн сайхан наадаарай. За баярлалаа. Та бүхэнд ч гэсэн маш их баярлалаа. Та бүхэн сайхан надаарай. За баярлалаа.